Тоортой байсан. Улсын хурлын дарга ирхэн гишүүдээ 2020 оны 12 дугаар сарын 22-ны өдөр Улсын хурлын гишүүн Хэ Булган Туяа Жэсхватер нар 2020 оны 12 дугаар сарын 23-ны өдөр Улсын хурлын гишүүн Цэ Туван нарын 11 гишүүн 2020 оны 12 дугаар сарын 28-ны өдөр Улсын хурлын гишүүн Им Оюун Чимэг нарын 4 гишүүнээс Улсын хурл дүргэн мэдүүлсэн коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт дүргэн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилцэх асуудлыг 2021 оны 1-р сарын 27-ны өдрийн Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцэж анхны хилцүүлэхт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 24-р хэсэг заасны дагуу аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хорооны 2021 оны 1-р сарын 27-ны өдрийн хамтарсан хуралдаанаар дээр хуулийн төслүүд болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг нэгтгэж нэг төсөл болгон анхны хилцүүлгийг хийлээ. Хуулийн төслүүдийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх, бэлтгэл хангах, нэгтгэх, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын их хурлын гишүүн Цэ сэргэлэн ахлан ажиллаа. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсгийг үндэслэн хуулийн төслийг зүйл бүрээр нь хилцсэн гэсний дагуу ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй 23 найруулгын шинжтэй 3 санал гаргасныг санал тус бүрээр хурааж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Ажлын хэсгээс бэлтгэсэн гадаад улсаас нутаг буцах хүсэлт гаргасан Монгол Улсын иргэнийг үе шаттайгаар датан авах ажиллагааг шуурхай зохион байгуулах. Тусгай үргийн нислэг зуцлагдсан тохиолдолд байр, хоол, зайлшгүй шаардлагатай бусад хэрэгцээг ханган мөнгөн тусламж үзүүлэх ажлыг зохион байгуулна гэсэн саналыг байнгын хороодын хамтарсан хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно. Коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн хэрэгжих хугацааг сунгах тухай, засгийн газрын тусгай сангийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, цагдаагийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, захим гарын үсгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчид буцаахан зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг хийсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хорооны хамтарсан хуралдааны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа.